Манай улсын нийт хүн амын 35.6% өсөрөй залуучууд эзэлдэг. За гэвч өсөр үеийнхний төлөвшөл хүмүүжил сэтгэл зүйд нь анхаарал хандуулахгүй байгаагаас болж өсөр үеийнхэн аюулд ороод байна. Тухайлбал 12-оос 17 насны хүүхдүүдийн 70.6% нарх согтруулахын даа хэрэглэж үзсэн. 35% нь тамхи татдаг, 25% нь сэтгэл гутралтай, 23% нь амиа хорлох тухай бодж байсан, охитын 9% нь жирэмсэлж үзсэн, 7.3% нь хоолт ижилийн дутагдалтай байгаа бол 2017 онд 1988 хүүхэд согтуугаар танхаарсан зулж эрилжүүлэгджээ. За өсөр үе залуучуудын дунд энэ мэтэр хорт зуршил их байгаагаас болж ял шийтгэл эдэлж байгаа хүмүүсийн дунд өсөр үе залуучуудын тоож нэмэгдэж байгаа юм аа. Гэм буруутаар тооцоод ял оногдуулсан 9019 хүнээс 4596 хүнд нь 20 жил оногдуулсан. За өсөр насны хүний энэ шийтгүүлсэн бас үзүүлэлт 18% өссөн байна. Тэгвэл өсөр үеийнхний хорт зуршил гэмт хэрэг аюул занал хилээс хол байхын тулд яах ёстой вэ? За хамгийн эхэнд эцэг эхчүүдийн зүгээс хүүхдэд тавих анхаарлаа сайжруулах зайлшгүй шаардлагатай болоод байна. Хүүхдийнхээ юу нь болох гээ байгаа? Ээж аав нь яа аль зүгээс нь туслуулж хамт хэрэгтэй вэ? Явал одоо хамтдран энэ асуудлыг шийдэж болох уу? Эцэг эхчүүд ихэвчлэн яаж сонсдог вэ гэхлээр сонсож сонсож яснаа загнаа дундаг тий, өглөө дундаг. Тийм биш. Ээж нь яаж туслах вэ гэж юу нь асуудаг хүн хэд байгаа вэ тий? Энийг шийдэхэд хоёлаа яаж оролцох вэ гэж асуух гол нь хэрэгтэй. Түүнээс наадах чинь зөв буруу тий, буруу гэдгийг мэдж байгаа. Гэхдээ яаж шийдвэрлэх юм мэдэхгүй байгаа. Тэрийг нь л бодолцох хэрэгтэй. За өсвөр насанд нь өдөр бүр 15 минут гаргаж чадаагүй бол 10 жилийн дараа хичнээн сайн хүн байх тухай хүүхдээс шаардах нь төдийл нь нэмэргүй тухай ярьж байна. За өнөөгийн нийгэмд 10 жилийн сурагчдад архи согтруулахудаа хэрэглэж мансууруулгуудсан донтож хэсэг бүлгэрийн гэмт хэрэгт холбогдож байгааг нь цааш шалтгааны өртөө эцэгхийн хайр халамж баг байгаатай шууд холбоотой. За хэдийгээр хүүхдээ идэх хоол өмс хувцаар дутаахгүй гэж өглөөний сүдэс хүртэл ажиллаж байгаа билээч түүнээс чухал нь хэд хэмээдийн чанартай цаг гаргаж хүүхдээ анхаарч байх хэрэгтэй байна.